Ус халаахад хүлээх шаардлагагүй боллоо. Холбооны Бүгд Найрамдах Герман Улсын Штебел Электрон фирмийн агшин зуур тусгаалгагчийг та бүхэнд танилцуулъя. Энэхүү ус халаагч нь таны халуун усны хэрэглээг тасралтгүйгээр тогтмол температуртайгаар усыг халааж өгдгөөрөө давуу талтай. Агшин зуур тус халаагчууд нь хүчин чадлаас аваад маш олон төрөл байдаг. За, жишээ нь бол энэ бол нэг угаалтуур юм уу нэг дүүшийг хэрэглээнд зориулагдсан жижиг оврын агшин зуур халаагч байна. За, дараачийнх нь бол угаалтуур буюу дүүш нь салаалаад дунд нь тавьдаг ийм загварын ус халаагч байна, жижиг оврын. За, хамгийн том ус халаагчууд нь бол ер нь бол нэг айлын хэрэглээний халуун ус, дүүш, тэгээд ванны өрөө те бүгдэнд нь салаалаад тэгээд зэрэг халуун усыг халаах хүчин чадалтай ойролцоогоор дөрвөн хэрэглээ зүрэг одоо ус нь гоожиж явах үед найдвартайгаар халуун усыг халаадаг ийм төхөөрөмж байна. Дэлгэрэнгүй мэдээлэл авахар бол доорх утсаар холбогдоорой.